Орон нутгийн иргэд сумын удирдлагуудаас зөвшөөрөл авалгүй алтны хайгуул хийж байсан байна. Улмаар нутгийн иргэд шүүх байгууллагад хандан шалгуулахаар өргөдөл гаргажээ. 2010-аас 2014 онд нутгийн иргэд удирдлагууд 5-6 удаа очиж эсэргүүцэл шаардлага тавьж аймгийн удирдлага, засгийн газар, улсын хурлд удаа дараа мэдэгдэл хүргэсэн байна. Гэвч өнөөдрийн хүртэл дээрх асуудлыг шийдвэрлэхгүй учраас ард иргэд хуралдан гарын үсэг зурж байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагуудад хандсан байгаамаа. Очдол харин цагдаагийн зангаар шиж өөр болсон. Нэгдлийг барьсан. Ерөөсөлд Цэрэн Бадам гэдэг тэр компани ерөөсөлд Оюун Билэг гэдэг бүгдээ хувьсан явсаж бидний зодсон дарамтлсан. Та нар одоо яхаар ингэж хууль бусаар одоо ингэсэн гэсэн. Бид нар өөдөөс нь харин тэр 40 дүүний гар үсэг зөвлөлөөд бид нар өөрсдөө гарын үсгээ давхар өгөөд регистр утасны номер бүгдийн тавьд өргөдөл бичиж өгсөн. Газар дээр цагдаад. Тэгэхээр бидний өгсөн өргөдлийн дагуугаар одоо хууль бус үйл ажиллагаатай компани шалгалгүйгээр бидний шалгаад эхэлж байгаа байхгүй. Аймгийн засагт аргад одоо энэ талаар одоо хандаж энийг одоо арга хэмжээ авч өгөөч ээ зогсоож өгөөч ээ гэдэг хүсэлтийг тавьтал аймгийн дарга харин эсрэгээр өгдөөс нь одоо Монгол улсын их хурлаас эдийн засгийн идэвхжлийг нэмэгдүүлэх арга хэмжээний чиглэлийг одоо 2014 оны 5 сарын 8-ны өдрийн 34-р тогтоолоор баталсан. Энэ алт хөтөлбөрийг одоо дэмжих хэрэгтэй баг энийг ажилуулах ёстой байгаамаа. Хэрвээ энийг одоо ажилуулахгүй бол одоо хуулиар хүлээсэн эрх үүргээ хэрэгжүүлж биелүүлэх ус одоо энэ компанид гарах хохирлыг одоо баг буруутай албанд шалтанд хариуцуулна шүү гэдэг маягаар одоо энэ сумын засаг дарга дарамтсан бичиг байгаа юм л байна. Сумын засагт ийм хариуцсан байна. Ус аймгийн Хиргал сумын Марцин годын орчим нутгийн иргэд удирдлагуудын ямар ч зөвшөөрлөгүй алдахж байгаа нь үндсэн хууль, газрын тухай хууль, ашид малтмлын тухай хууль, гол мөрний урсгал бүрэлдэх их усны сан бүхий газрын хамгаалтын бүс, ойн сан бүхий газарт ашид малтмал хайх, ашиглахыг хориглох тухай хуулийг зөрчсөн гэж үзэж байгаамаа. Тиймээс дээрх үйлдэлийг хуулийн хяналтын байгууллагаар шалгуулахаар өргөдөл гаргасан байгаамаа.